ам төрхөө зэрэгчтэй цагийн урд мэдээллийн хөтөлбөрийн пүрэг гаргийн дугаар эхэлж байна. За эхлээд өнөөдөр болсон зарим үйл явдлаас танилцуулъя. Сонголт нэр дэвшигчдийн сонгон шалгаруулдаг хороотой болох уу? Зах зээл дэмгэччүүд тех шаарцайг хангахнаар олон улсад дотоодын нийт бүтлүүдгэн 26% ор өсөх боломжтой ч гэдэв. Боловсрлын зээлийн сангаас зээл авсан 3000 гаруй хүний хувьд хөдөлмөрийн хэрэгтэй танилцаж зарим хүнээс гэрчийн мэдүүлэг авч байна. Надмын тасалбар 42-оос 52500 төгрөгийн үнэтэй байна. Эдгээр логод бусад мөдөний дэлгэрнгүй өнөөдрийн цагийн хөтөлбөрөөр үзэгч та бүхэн хүлээвч үзэрэй. За Монгол улсын ерөнхий сайд Оюурдны бүгднайрамд гэрээд ард уусад хийх альбиасны айлчлалын хүрээнд Монгол хотны харилцаа одоо худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа формыг зөвхөн байгууллаа. Тус арга хэмжээнд Монголын талын 100 гаруй бүгднайрамд гэрээд улсын талаас 300 гаруй бизнес эрхлэгчид оролцож 3 тэрбум юаний худалдаа хөрнгөралтын 25 грэнт гар хүсэг зорлоо. Монголын үндэсний худалдаа ажилчдын танхим бүгд найрамд хайтаард улсын олон улсын худалдааг дэмжих оролто хамтран Бээжин хотноо өнөөдөр худалдаа хөрнгө оруулалтын форумыг зохион байгууллаа. За Монгол улс хөрөнгө оруулагчдад нэн таатай нөхцөлийг бүрдүүлж тогтвортой хэрэгжүүлэх алхмуудыг хийж ихилсэн. За энэ удаагийн альчлаараа томоохон хөрөнгө оруулагчид болон үйлдвэр өдөр компаний удирдлагуудтай хөрнгө оруулалтын орчин нөхцөлийн талаар санал солилцож байгаага ерөнхийдөө амжилт оллоо. Монгол улсын хөрнгө оруулалтын орчныг сайжруулж урт хугацаанд тогтвортой өвчтэй тэнцлэн ажиллах боломжийг тогтолцооны үүднээс бид нар эдийн засгийн хөгжлийн амыг баталсан. Гадаадын хөрнгө оруулалтын агентлагийг бидний хувьд байгуулсан. Мөн Монгол улсын өрхцөн орчин болон босад тогтолцоог ойлгомжтой байх агуулгаар бид нар цахимжлтыг хийж, Монгол улс авиглалтад хэмтэж байна. Монгол улс хүнцөртлө тагад хэмтэж байна. Энэ бүх зүйл хөрнгө оруулагчдад та бүхэнд илүү нэлттэй орчныг ил тод нөхцөл байдлыг илүү харилцан итгэлцлийг хамтын ажиллагааг бий болгож чадна гэдэгт итгэлтэй байна. За хоёр улсын худалдаа бараа эргэлтийн хэмжээг 20 тэрбум долларт хөргөх зорилт нь бизнесийн байгууллагуудын хамтын ажиллагаа урд хуцаанд тэмшилж ажиллахаас ихэхэн хамаарна. За хиттийн талаас хамтран бизнес эрхлэх хөрөнгө оруулалт хийх, за нийгмийн дэд бүтцийг хөгжүүлэх чиглэлд хамтран ажиллах сонирхолтой байгаага энэ удаагийн бизнес уулзалтаар илэрхийлж байлаа. Жишээлхийн бол манай зээлхүүх үйл дүрэгийг унших сонирхолтой. Эндэр бол 2 3 оролцогч бол бид санаа бодлоо илэрхийлээ. Бид экпортыг нэмэгдүүлэх гэж ярьдаг. Энэ дотор магдгүй уулахгаас илүү боломжтой салбар бол энэ нар уулын салхиныч юмчихгүй. Гадаад хөрнгөөр орд гэдэг чинь бүр 90-аас айгүй олон жил ярьж байна шүү дээ. Тэгсэн чинь юу гэж үлек би ингэдэг нэг өөр яг би буруу гэж хэлдэггүй шүү дээ тийм. Тэгтлээ бас нэг ингэдэг нэг юм яагаан харах хэрэгтэй. Орж ирсэн хөрөнгийн хамгаалал. За одоогоор 250 сая долларын 3 төслийг Монгол улсад хэрэгжүүлж байна за цаашаада хамтын ажиллагааг улам хөргжүүлэх хүсэлттэй байгаагаа илэрхийлээ. За ялангуяа ногоон хөвчлийг дэмжигчэд билэн байна. Монгол улсад одоогор 7500 гаруй бүгд найрамдах хятад улсын хөрнгөөр оруулалттай аж ахуй нэгжүүд үйл ажиллагаа явуулж байна. За Монгол хэд дэх хөдөлთა эдийн засгийн хамтын ажиллагаа формын уяар нийт 3 тэрбум яны мөнгөн дүн бүхий хамтын ажиллагааны 25 гэрээг үүсгэлж ажил хэрэг болгох ихний алхмыг хийлээ. Улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хөрлтоноор улс төрийн намын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн анхны хэлэлцүүлгийг хийлээ. За тухай хуулийн шинжилэл нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл баримтлалыг эрдэ хэрэгжүүлэх. За мөн улс төрийн намуудыг хариуцлагажуулах чиглэлээр гэж Улсын хурлын ажлын хэсгийн гишүүд тайлбарлаж байгаа. За улсын хурлын зарим гишүүдийн хувьд улс төрийн намын тулгунтсан тодорхой асуудлуудыг бүрэн шийдэх иргэцэн орчин бүрдэж чадхааргүй байгааг саналсан байна. Улсын хурлын ажлын хэсгийн гишүүдийн хөдөлд улс төрийн намууд бүх шатны сонгуульд нэр дэвшэгчтэй сонгон шалгаруулдаг хороотой байх заалтыг хуулийн төсөл тусгаад байгаа юм. Гэхдээ намын төлөөллийн байгууллаг болох багурлан сонгуульд нэр дэвшүүлэх хитсэн шийдвэрээ гаргана гэсэн тайлбарыг Улсын хурлын ажлын хэсгийн гишүүд өгч байна. За намын бүтэцэд сонгуульд нэр дэвшэгчдийг сонгон шалгаруулдаг тусдаа хороотой байх нь зөв эсэх асуудал Улсын хурлын жуулганы нэгдсэн хуралдааны уяар яригдлаа. Энийг нэр төшөөлэхийг бол намын хамт олон өөрөөсөө хийдэг хэвээрээ. Ярихстай болохоос энийг хэн нэгэн тусгаар ихэдсэн 9 өн эцсийн шийдвэр гаргадаг байж таарахгүй. Энэ бол зарчим нийцэхгүй байна. Энэ хороо сонгогддог, шалгаруулдаг, дөр анхын болон дунд бүх шатар нь хилцүүлдэг ийм байгаад тэгээд одоо гүйцэтгэх байгууллага та санал болгодог. Тэгээд дөр гүйцэтгэх байгуулган нь төлөвлөлийн байгуулгатай санал болгоод төлөвлөлийн байгуулган нь эцсийн шийдвэр гаргана шүү дээ эн чинь. Сонгуулийн ойлзалцаасан төлөвлөлийн байгуулгын нэр төшөөд ирэх Улсын хурлын сонгуульд намын жагсаалтаар нэр дэвшгчдд тавигддах босго шалгууруудын дараа улс төрийн намын тухайн хуульд тодорхой тусгах боломжтой эсх асуудал яригдж байна. За улсын хурлын ажлын хэсгийн гишүүдийн дайлбруулж байгаагаар бол зарим харилцааг хуулиар наривчлан зохицуулах боломжгүй намууд дүрм журмаараа шийддэг байх нь зөв гэж үзэж байна. За мөн улс төрийн намуудыг харилцагжуулах, төлөвшүүлэх, иргэний эвлэлд нь нэгдэх үйл бодлоо илэрхийлэх хэрэгээ багажжуулах чиглэлсэн эрх зүйн орчныг бүрдүүлэх асуудлыг улсын хурлын зарим гишүүн хөндөж байна. Тэгээ биднэр бол энэ 36 намыг одоо цаашаа нэмэгдүүлэх биш энэ нэгдэж нийлэхтэй атал одоо бодлого явуулмаар байгаа юм л. Монголчууд ерээсээ энэ энэ одоо хөжлийн мухтарлын гол нэг шалтгаан болвол гол үйлсэл дээр одоо нэгдэж чаддгүй. Энтэй л холбоотой юм. За намын удирдлагын зохион байгуулалтын хэв дүрмээрээ ぞгцуулж болох бас бусад нийтлэг харилцааг бол энэ хуйлаар бүхэлдэн зөвсүүлж байгаа. А ингэхдээ тодорхой хугацаанууд тогтоож өгж байгаа юм байна. цаана энэ ардсан зарчмыг бас хангах чиглэж байгаа гэдгийг тодруулж хэлье. Энэ үгэ хэлэх үзэл бодол илэрхийлэх эрх хэрэг чөлөөг нь олгож байгаа. Улс төрийн намуудад тэр улс төрийн боломжийг нь олгох талаас нь бас харах. Тэгэхгүй болохоор хитэрхийх намын дүрм рүү ороод тэг хит их намын бүтцийн асуудлыг хуйлаар хийгээд эхлвэл энэ өөрөө түр ин дээр нам оршноо гэд ингэж буруу зүйл рүү явчихна. За хуулийн төслөөр бол улс төрийн нам нь судалгааны байгууллагатай байх юм. За мөн нам эвсэл нь хууляар тогтоосон босоо шалгуурыг хангасан нөхцөлд улсын төсвөөс санхүүгийн дэмжлэг авдаг байх. Зонголд хоёр удаа дарааллан оролцоогүй болон намын их хурлаа хийгээгүй дотоод ардчлалын зарчмыг хэрэгжүүлээгүй намыг итвэхгүй статус жиржүүлж зарим боломжийг нь Яцгаардаг болох талар хуулийн төслийн үрэн яригдж байгаа. Гадаад хэргийн эмгхтээ сайд нарын уулзалт Монгол Улсын ерөнхийлөгчийн Ивэлдор өнөөдөр Улаанбаатар хотод өргэллээ. За гадаад харилцааны сайд Батцсгийн санахлаар Азад Тэрдундаа Монгол Улсад анх удаа зохион байгуулагдаж байгаа. Зэ энэ хөө уулзалт хоёр өдөр үргэлжилнэ. Имэгтэй өдрөгчдөд нийгмийн харилцааны бүх салбарт эерэг нөлөө үзүүлдэг нь олон баримтаар нотлогдсон байдаг. McKinsey-ийн дэлхийн хүрээнгийн судалгаагаар хөдөлмөрийн зах зээлд эмэгтэйчүүд тэгш харцаатаагаар оролцосноор дотоодын нийт бүтээгдэхүүн Дэлхийн хэмжээнд 26 хувиар өсөх боломжтой гэсэн дүгнэлт гарчээ. Үүнийг мөнгөнд дүнээр тооцвол 28.8д амрикийн доллартой тэнцэх юм аа. Мөн шийдвэр гаргах бүх төвшөнд эмгтээчүүдийн оролцог 2 хувиар нэмэгдүүлэхэд авилах хэлхах уу 8 хувиар буурна гэсэн судалгааг Дэлхийн банк гаргажээ. Темеэс хүйсийн тэгш бус байдлаас ангид дэлхийн өртөнцийг бий болгоход хамтын үүрэг хариуцлага чухал гэдгийг Монгол улсын төрийн тэргуун тодтглоё. Жиндийн тэгш байдлыг хангахын өмгтө удирдахчдын түншлэл нэн чухал ач холбогдолтой юм аа. Гадаад хэргийн өмгтө сайдрын энхүү уулзалт нь тогтортой хөгжлийн зөрлөлтүүдийг ханган хэрэгжүүлэх төвөн дотроо жиндийн тэгш байдлыг хангах дэлхийн дахны өмн толгомцсон асуудлыг шийдвэрлэхэд өмгтөчүүдийн манлайлал оролцоог нэмэгдүүлэх улс төрийн хүсэл зориг манлайлал бодит ажилдөр болоход зохиох хүмүүрээ ороллно гэдэгт итгэл төгс байна гада төргийн эмхтэн сайд нарын уулзалтыг ААД ТВ-ээс анх удаа Монгол улсад 6 сарын 29, 30-ны өдөр зохион байгуулж байна. За олон улсын төлөөлөл бүс нутгийн оролцогчдийн бол тэгш оролцоог хангахсан гэдгийг бол зохион байгуулагчдын зүгээс хэлж байгаа. За гадаад хэргийн эмхтэн сайд нар энэ удаад уур амьсгалын өөрчлөлт, хүнсний аюулгүй байдал, энхийг дэмжих ажиллагаанд эмхтэнчүүдийн оролцоогсон гурван гол асуудлаар хэлцэж байна оор амсгалын өөрчлөлт эхний дулаарч энд нөлөөлөд ийм ихтэйчүүд илүүх төрөн автчих гадаг илүү сөрөг нөлөөлнө ирчихгээд гэхдээ эмгтээчүүд хөөхтүүдд тэгэхээр чинь ер нь эмгтээчүүд бол аливаа томохон асуудлуудыг шийтгэхд өөрийнх нь дууулаг оруулад шийдвэрт нь оролцоод гол үүрэг гүйцэтгэх хэрэгтэй болоод байгаа байхгүй. Тэхий таарын хийгдсэн судалгаанд аслагдсан бизнес нутагддаг эмэгтэйчүүдийн хөдөлмөргөс эргэжтэйчүүдийн авдаг цалингийн 80% тал дүүжвэ гэсэн дүн байна. Тэгэхээр энэ зүг үйлгах шаардлагатай. Зарим нэг ус орн бол шашин шүтлгийн хавьд бол эмэгтэйчүүд нь яг зэрэгтэй байдгүй ч гэтимүү эсвэл манааш шиг орны хувьд эмэгтэйчүүдийнх нь өздлэг хувь өөрөө зэрэгтэй цөвхөн байдаг ч гэт юм уу их мэдчилэнгээр одоо янз бүрийн шилтгаануудаас олжвэл одоо тоо бол нэмэгдэх нь бол маш удаашралтай байгаад байгаа. Хүйсийн тэнцвэрийг шийдвэр гаргах төвшөнд хангаснаар үр дүн нь илүү олон талттай, илүү үр дүнтэй байдаг тул бидний ширээний арт эмэгтэйчүүд хэрэгтэй байв. Харин тэдний шийдвэр гаргах төвшөнд саадгүй хүрдэг байх нөхцөлийг ханх нь бас жогол юм. Өмнө нь гадаад хэргийн эмэгтэй сайд нарын яриа хэлцээг хоёр хэлбрээр зохион байгуулж ирсэн. Эхнийх нь нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеу ууэр, хоёр дахь нь феминист гадаад бодлого нэмэх бүлэг юм а. Манайс өнгөрсөн 5 дугаар сард аль 9-оор энэ бүлэгт илсэт байгаа юм. Хүйсний тэнцвэртэй байдлыг хангаж ажиллах, гадаад харилцааны салбарт товчор илүүлэх ийм агуулгатай. Тэр нь шууд одоо эмхтэй нэх бохостой эргэхтэй нэх бохостой гэдэг тийм ойлголт байхгүй. Эмхтэй сайд нар шуулаад уулзал нэгдүürt Монгол орны маш том сурчлага болж байгаа. Энэ бас олон сэтгүүлчд бас сайд нар яг дагаж ирж байгаа. Энэхүү уулзалтаас уст төрийн өвөрөг амлалт бүхий төгсглийн баримтч гар гара төлөвлөж байна. Гадаад хэргийн эмхтэй сайд нар нэгдсэн ойлголтод хүрч дэлхийн нийтийн тулгымтсан асуудлыг шийдвэрлэхин төлөх олон талд хамтын ажиллагаанд энэ уулзалт томоохон төлө긋 болно гэж үзэж байна. The role of men as herders and actually women are Олсын их хурлын дарга Зандан Шатрын удирлахаар бүгд найрамдах эنتхэг улсын парламентын доот таньхан логсабхагийн дарга гом бэрлээ. 7 дуусар сарын 6-аас 9-ны өдрүүдэд Монгол улсад алвясны айлчлал хийнэ. Монгол улсын гуравдагч хөршийн бодлогыг бэхжүүлэх манай улсын оюун санааны хөрш ус натагдах чухал түнш нэгтгэг улста та хөгжүүлж байгаа стратегийн түншлэлийн харилцааг шин агуулгаар баяжуулах, дээд өндөр түвшний харилцааны татамжийг хадгалах, хоёр орны хувьд огтдох байгуулах хоорондын харилцааг баттатгах, улс төр, аюулгүй байдлыг баталгаа хамгаалах, худалдаа эдийн засаг, соёл, хүмүүлийн салбарт харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх хөгжүүлэхэд энхүү альчллын гол зорилго оршиж байна. Ялангуяа бид харилцан ойлголцлын хоёр санамжүчит байгуулахар төлөвлөж байна. Нэгдүгээр нь хамтын ажиллагааг сайжруулах зорилгоор парламентуудын хамгийн газруудын хооронд байгуулна. Хоёрт Монголын төлөвийн парламентуудын эрхэмсэг дарга нарын хооронд хийгдэх санамжүчгэн парламентийн түвшинд дийгддэг судалгаа хамтын ажиллагааг нэгтгэх зогсохгүй. Би биенэ хамгийн сайнаар хэрхэн дэмжиж ажиллахаа харах юма. Айлчлалын үеэр Монгол Улсын Их Хурлын дарга Зандан Штар Хинтгийг улсын парламентын доод танхим лог савхагийн дарга Омберланар Албан ясны хэлэлцээ хийж хоёр талын харилцаа парламент хоорондын хамтын ажиллагаа болон харилцан сонергсон бусад асуудлаар сансолдсон. эгер төлбөр хөдөлж хөн болонгаар үргэлжлжилж байна. За хүнсний хангамж аюулгүй байдлыг хангах талар авах хэмжээний тухай 2022 оны 36 дугаар тогтоолын хэрэгжилт бас ямар шатандаа явж байгаа болон хүнс хөдөлж хөн зээл олголт хэвийн үргэлжлжилж байгаа юу гэдгийг сэтгүүлч Ган Эрдэнэ Студээс та тодролон үзэж таахын тулд өргөхөд бэлэн болоод байна. Орим Төргинг анэ. Баярлалаа Орим Төрги. Зээл олголт ер нь яг одоо ямар шатандаа явж байгаа вэ? Таньийн асуултанд миний хамгийн ихнийхээ их сурвалж хариулт өгөх юм байна. А би үзэгчдтэй болохоор яг а хүмүүс төрдөг юм бэ гэдгийг тодруулъя. Хүнс өдөө аж ахуй өндөрлөлийг дэмжих зэйл нь хоёр төрөлтэй байдаг. Эхнийх нь эргэлтийн хөрөнгийн зэйл, хөрөнгө оролтын зэйл гэдэг. За эргэлтийн хөрөнгийн зэйлийг хавд бол жилд 18% хүүтэй. Тэг зээлдэгчээс 5%, заскын газраас 13% хүүг нь төлдөг. 24 сар хөртлөх хугацаанд а зээлийн иргэн төлөх нөхцөлтөө хөрнгө оруулалтын зээлээ тухайд гэвэл жилийн 19% хүтээ зээлдэгч 6%ийн засгийн газараас 13%ийг нь нөхөж төлнө. За 60 сар хүртэлх хугацаанд агийн зээлийг авах бүрэн боломжтой. Тэгээд бид бүх яг сая төвтрүүлэгч ичи орлогын асуусан асуултанд хэнийг их сурвалж хариулдаг нөө. Хүн шидэж гонг үлдэрийн сайтын багцд 135.5 тэрбум төгрөгийн хүүгийн татаас дээр тосгож өгсөн. За бид одоо энэ дэр 127.5 тэрбум төгрөгөр нь нийтээ 982 тэрбум төгрөгийн их хөсврийг банкны их хөсврөд төр тулгуурлж гаргахаар ингээд Монгол банк сангийн яамтай ерхий зөэлэн гэрээ байгуулж за улмаар одоо арилжааны 10 банктай зөэлэн гэрээ байгуулад за 5 дугаар сарын 1-нд бол зөэлөдөө олгоод ихэлсэн. За өнөөдрийн байдлаар бол нийтээ энэ хөтөлбөрийн хүрээнд 27 одоо арах хэмжээний чиглэлд 230 гарууд төгрөгийн бол гаргачихэд байна. Нийт 2580 эргэн ажхуй нэгжс 1.11 их 80 төгрөгийн зээлийн хүсэлт ирсэн байгаа бид нар зээл авмаар байна гэдэг. За үүнээс болвол нөгөө арилжааны 10 банкар нөгөө яг зээлийн нөхцөлийг хангасан 1365 эгэн аж ахуй нэгжэд 231.6 тэрбум төгрөгийг олгцсан байгаа. За одоо энэ 231.6 тэрбум төгрөгийг нь дотор нь задлаад та бүхэнд харуулъя. Тэгээ эргэлтийн хөрөнгө нь бол 151.7 тэрбум, хөрөнгө оролтын зээл нь бол нэг 79.9 тэрбум төгрөгийн зээлэг бол олгсон байгаа. Тэгээ эдгээр зээлийг авсан энэ олон аж ахуй нэгж байгууллагуудын төлөөлөс бид хүм бас тодруулаг Яриавсаг энэ зэйлэн өөрсдийнх нь үйлдвэрлэлийг цаашд өргөжүүлөхөд дэмжлэг тусталцаа бол чаджж гин үгүй үгдгийг тодорос юм а. Шахт одоо 40 тонн улаан буудаг одоо цэвэрлээд 35 тонн улаан буудаг бол хатаадаг. Тийм хоёр төрлийн л одоо хатаалах, цэвэрлэдэг одоо тийм цэвэрлэгийн ийм хоёр системийг л бид энд сууллулна. 15 дөрвөн төгрөгийн ийм өнгөлтэй зэйлэн тусламж үзүүлж байгаа. Энийн өрөөнд манай Сэлэнг Тэра компани одоо өөрийнхөө өтрөм дээр нэг а 8400 м3 энэ бахтаамчтай улан бодо хадгалах юм бүрэн автомат аа сав төхөрөмжөөр сууллуулахаар ингээд аа банкны зээл аваад ажиллаж эхэлж байна. За бид бас холбогдох яамнаас яг энэ эргэлтийн өрнгийн зээл болоо төрөнг оролтын зээлийн бүр задрагаг нь авсан. Тэгэхээр ямар ямар салбартаа энэ зээлийг а жиг дүгтэн хэрэгтэй тараасан бэ гэдэгтэй эргэлтийн өрнгийн зээл нэг 151.7 тэрбум гээд яриад байгаа. Энэ бол 1198 аж ахуй нэгж байгууллага эргэдэнд төгссөн байгаа даа. За үүнээс бол нэг 86.3 тэрбум нь газар тариалангийн салбарт, хүнсний үйлдвэрлэлд 55.5 тэрбум, мал аж ахуйн үйлдвэрлэлд 9 тэрбум нийт нэг 1198 эргэн аж ахуй нэгж зэлийг одоогийн байдлаар авч чаддаг. За дараагийн эргэлтийн өрнгийн дараач шахах болохоор хөнгө оролтын зээл Хөрөнгө оролтын зээлийн тухайд бол 70 сарын 9 тэрбум төгрөгийг нийт 167 900 аж ахуй нэгж байгууллага авсан. За үүнээс 44 байгуулга бол газр тариалангаар 23 тэрбум төгрөний зээл авсан байна. Хүнсний боловсруулах үйлдвэрлэлд 43.2 тэрбум төгрөг, хөнгөн үйлдвэрлэлд 5 тэрбум төгрөг, мал аж ахуй үйлдвэрлэлд 8.7 тэрбум төгрөний зээл олгдсон байгаа юм байна. Тэгэхээр энэ жилийн онцлог зүйл нь юу вэ гэхэлээ хүнсний боловсруулах үйлдвэрлэлд зээл олгож ирснээр бас онцлогтой байгаад байгаа юм аа. Өнгөрсөн жил бол бид хөн одоо энэ гурван үеийн хөнгөлтө зээлийг бол эрэгдтэй аж ахуйн нэгжүүдэд олгосон байгаа. Нийтдээ нэг 10 ик хоёр төрлийн дөрвөгийн зэлийг олсон. За энэ жилийн хувьд бол аа энэ хүнс өрхөдчихөн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа иргэд аж ахуйч нарт маань бас нэлээд томхон боломжийг олж байгаа. Тухайлх юм бол хөрөнгө оруулалтын чиглэлээр 6% аа хөнгөлттэй зэйл. За иргэлийн өрнө чиглэлээр бол 5% зэлийг бол олж байгаа. За хүнсөтэй аж ахуйн зээл олголт өргөлжжилсаар байгаа. Одоогийн байдлаар нэг 200 гаруй тэрбум төгрөгийн зээл арилжааны 10 банкан даар шийдвэрлэгдэх шатанда явж байгаа гэдэг холбогдох яамнаас хэлж өгсөн юм. Энэ хүмүүжвчтэй бид хөдөө аж ахуйн болон гар хүнсөтэй аж ахуйн хөнгөлөлттэй зээлийн талаарх мэдээллийг олголоо. Анхаарал унцда баярлалаа. За баярлала танд. Наадмын комисс өнөөдрөө хевлийн хурль зохион байгуулаж, наадмын бэлтгэл ажил болон биелэлт талбарт мэдээлэл өглөө. Наадмын бэлтгэл өдөөгөр 80 гаруй хувьтай үргэлжилж байгаа юм байна. За энэ жилийн наадмар зохион байгуулалт тодорхой төвшөнд өөрчлөгдөж, шинжлэгдсэн байна. Энэ жил 512 бүх хэсэн даваанд барилт нь өмнөх жилүүдэд гардаг байсан бүхийг амлгаатай холбоотой зарим зохицуулалтыг өөрчлөлгөр төлөвлөж байгаа юм байна. Энэ үйл явцыг илүү ил тод байлгах гээд анхаарна гэж байлаа аймгууд болон сумдууд тгшөө гэдэг юм уу ийм зүйлүүдээс эсвэл одоо гамшиг одоо ганзуудын нөхцөл байдлаас шалтгаалаад чи гэдэг юм тодорхой одоо үндслээс бусад тохиолдолд бол яг ийм наадмын өдрүүдэд зохион байгуулъя. Инх юм бол одоо нөгөө наадам месж тэр наадмийг нүц нүг болголоо, зохион байгуулалтанд орууллаа, найраа ийлээч гэдэг юм уу. Ийм олон зүйлүүд бас зэгцэрх юм байна. Энэ өөрөө иргэд тухайн орнот иргэдэг бохимдуулдаг байдал ч гэсэн зэгцэрх юм байна гэдэг. Ийм үднэс хуйлчилсан. Боёочт маань одоо сэрвэг мориныхос сэрвэг одоо шимэх за мөн туурайг нь хураадаг зэрэг цоонг үзөлтлүүд бол гарсан байсан. Тэгээ энэ жил одоо уяачт маань ийм үйлдэл бити гаргаарэ. 7 сарын 10, 11-нд 12-нд за 6 насны морь бол уралтана. За мөн 13-нд Ирлиц Дээд дунд баг насны морд. За мөн энэ өдөр жоро морины уралдаан бас зохион байгуулагдана. Энэ жилийн наадмын тасралбар тодорхой сонголттой 2 өдрийн тасралбар тус тусдаа борлуулагдана. Тухайлбал 7-р сарын 11-ний өдрийн наадмын нээлт бүх нийтийн барилдаан 7-р сарын 12-ний өдрийн бүх нийтийн барилдаан наадмын хаалт гэсэн хоёр төрлийн тасралбарыг гаргасан байна. Тасралбарын үн нь болохоор сүдрэвчтэн 52500, сүдрэвчгөө 42500 гэд өдрө өдрөөрө тус тусдаа орно. За автомат машины зөвшөөрөл нь болохоор 21000 гэсэн им үнэлгэтэйгээр түсн ингээ зарагдчиха. Энэ надам цаг юмэнрүү орохлоор тасалбар хамгийн түрүүнд бүртгэлээ хэлгээд нвтэрсэн байх шаарлагтай. Яг тэгэхээр нөгөө ямар хин гэдэг хэрэглэлэгч аль хаяг дээр хөргөөх шаардлагатай вэ гэдгийг авахын тулд заавал нвтэрсэн байх шаарлагтай байна. Өнөөдрийн байдлаар бол бэлтгэл ажиллаа явууцул нэг 80 орчим хувьтай явж байгаа. Энэ нь өмнөх өмнөх жилүүдийн наадмын бэлтгэл ажиллаа явууцтай харьцуулах юм бол нэлээд өндөр түвшинд энэ цаг хугацаанд бол явж байна а гэж үзэж байна. Нэг хүн дээд тал нь 2 тасалбар худалдаа авч болноо. Суудлаа сонгосон тохиолдолд төлбөрөө төлж баталгаажуулах хүртэл нэг цагийн хугацаа олох гэх юм байна. 7-р сарын 1-нд цахин борлуулалт эхэлнэ. Цаг урт мэдээллийн хөтөлбөр үүсгчтэй зочлол ярилцгын цагаар студентс шууд өргөжлөлөөрж гээд за энэ удаад бид студенттэй зочноор Мят компани одоо гүцдэг захирал Мөнх Тэмрийг урьсан байгаа 20000 төгрөг юм. 20000 төгрөг юм. За Мят компани 1956 оны 7-р сарын 7-наас 2008 он хүртэл бараг одоо бүх аймагт нислэг үлдчихсэн тийм ээ тэгээд энэ одоо орн утгын нислэгээс одоо сэргийж байгаа тэгэхээр одоо энэ нислгүүдийг сэргийж байгааг ач холбогдлыг таавас тайлбарлал за юуны юм мят компанид орн утгын одоо 9 чиглэлд одоо маргаш буюу 6 сарын 30-аас эхлээд нислгүүд анх нислгүүд үйлчлэх гэж байна 2008 он зөвсөснөс хойш за энэ энэ нь бол одоо Монголын засгийн газар Монголд одоо 2023-25 оныг зочлох жил болгон зарласантай холбогдуулан За бид бол агаарын твэргэл либералчлах үе шаттайгаар за гаднаас олон жуулчин авчрах зорилготой баримтлангийн ажлууд нь хийгдэж явж байгаа. За үүний өрөөнд бол орон нутгийн нислэгийн төвлөрсөн зайшгүй сэргийх шаардлагуудыг нь үүсэжiin за орон нутгийн нисгийг бол хямд хүртемцтэй байдлаар одоо нэг дарт иргэд болонд аялал жуулчлал хийж байгаа д жуулчтай зориулсан байдлаар хий энэ нь эргээд одоо жуулчин Монголд ирээд за дээрэс нь тухайн орон нутгийн төрж байгаа орон нутгийн иргэд маань төргөн шурха одоо хатдлаан батрын хооронд шууд нэслүүдийн үйлдэх боломжуудыг цаашдаа гараад явах юма л гэж хэлж байна. Аа мэдээж дээд орндхийн нэслүүдийг үйлдэсээрээ одоо дотогтодод ажилжуулчих, дорвитой хувь нэмэр оруулах нь бол гарцаахгүй. Тэгэхээр та бүхэн үнийн бодлого дээрээ ямар бодлогийг баримтлах вэ? Тийм за энэ дээр бол одоо хүмүүс ус их анхаарч асууж явж байгаа бах. За Мят компани бол өөрийн үндсэн одоо өөр хэн олон нийтийн сүлжээнд хууц болон вэбсайтуудаараа дамжуулаад одоо нүунийхээ мэдээлүүдийг зарлаад явуулж байгаа. За үнэн нь бол ямар бүтээс бүрдэхгүй гэхэлэр Ят компани орнотхийн нислэхээр нисэж байгаа зорчигчд маань тухайн орнотхийн нислэг үйлдэж байгаа онцсон шууд зардал өртөв боيو. Одоо бид ямар нэгэн ашиг нэмэхгүйгээр алдагдлыг үлэхгүй байдалаар гаргаад одоо яг ихдээ хуучин байсан өнөөдрийн хүртэл орнот руу нисэж исэн үнээс бол 2 хоёроос 2.5 тэм юмтхан үнүүд сандлуулаад гаргаж байгаа. Тэгээ баян үлгэрээр нисгэж 50 мөн суугаад тэр бидний гаргасан үнээр борлуулалт аваад уусгаад тухайн онц алдагдлыг мэтэж 50 хонд дэ дүүрэхгүй байх юм бол тэр баг хамжийн алдагдлыг төлөгдөй явна гэсэн үг. За энэ алдагдлыг бол эргэд мят компани олон нийтэд дээрээс нь энэ нийгмийн хариуцлагын хүрээнд за Монгол улсын засгийн газраас явуулж байгаа бодлогыг дэмжих хүрээнд. За дээрээс ерөнхийдөө бол одоо засгийн газрын бодлогын хүрээнд бид төрийн өмшлөлтэй компаниудын үүрэг үүлэ гэдээ явж байна гэж ойлгох болно. Аа. За мэтэж энэ дээр бид олон улсын болон орон нутгийн оюудлагын чиглэлээр үйлслэлээ гүйцэтгэв. Энэ чиглэлүүдээс олж байгаа орлого маань эргэд энийгээ бид хаагаад явах боломжтой гэж тооцооийсэн учраас энээрлүүдийг хийгээв. Улаанбаатараас Баянөлгийн хоорондох цэгэн дотор хитгэн зочидчийн урсгал байна вэ. Энэ дэр бид үнэд тогтож гаргадаг. Ховын өвчлөхийн хүртэл энэ дэр бизнес хийхэд хэцүү байна. Ерөнхийдөө бол одоо ховын өвчлөхийг билетний үнэтэй байна гэж их одоо гомдолч цансүмдүүд гарддаг. Энэ маань яагаар гарахгүй зорч урсгал нь байга байга учраас үн нэмэгдгээс аргагүй байна. Алдаг түлхэхгүй бол үнэ нэмжлээ явдаг гэсэн. За энийг МЯД компани орж ирснээр ямар үеиг өрнөлөй гарах вэ гэхлээ. Бид хямдхан үнээр нисэт эхлэнэ. За мэдээж дөнгөж нислэгийн ихэнх үед бол суудалд үргэлж маш бага баг. Эргэд арт эргэд мана айлж уулт дотоотын болон гадны айлж уулт мана агарын тэмрээр дамжин нислэг үүлддэг болж эхлээд. Үүнээс гадна үунийг нь дагаад одоо тухайн орн нутагт тишэйний үүдгийн машины үйлдвэрлэгээ. Машин төрөсөн үйлдвэрлэгээ орон нутагт байгаа аяил жуулчлалын баазууд нь хөгжөөд ингээд тогтоод ирэхээр энэ урсгал маань өөрө төрөж тогтнох гэсэн хүмүүс одоо үнсэнтэй онгоцоор нисгээ суураад игэлнэ гэсэн. Мят компани тодорхой хугацаанд үйлсгэ хийнэ. Ойронд зүг тавьж үлдээ тогторжуулна. А эргээд тогторцоод үнэн дохиомтхон нислэг нь олон тавтамчтай болоод ирсний цагт мят компани гараа явах татгалзах зүйл байхгүй. Э энэ бол тухайн үедээ ямар шийдвэр гаргах аж хавын хвшлүүд хэр орж ирж байгаа шльтагаа. А нэг талдаа бас эрсдлийг нуруун дээр үүсгэж байна. Эрсдлийг бол үүэрж байна. Ерөөсөө л цэвэр эрсдлийг мэд компани өөрөөд явж байгаа гэдэг л болохоо. Ер нь отоогийн байдлараар орон нутгийн нислэгийн дүүргэлт хэр байна? За өнөөдрийн байдлаар бид 6 сарын их хэр өнгөрсөн 5 сард засгийн газрын хурлаанаас энэ шийдвэр гараад за зарлагсанаас хойш бид борлуулалтаа бол 6 сарын их хэр эхлүүлсэн. За 6 сарын 10-д эхлүүлсэн борлуулалтын 6 сарын 30-аас ихний нислэгийг ихт боллоо. За тодорхой 3 аймгаас бусад 5 аймг бол маш муу байгаа. Дүргэлт төвөд маш муу байгаа. За үүнтэй нь холбогдуулан бид Улсын баяр наадам болж байгаатай холбогдуулан 40% юмдрал зарлаад өнөөдрөөс одоо манай бүх سوقуудаар зарлагдаад явж гжин. Жишээлбэл оо долоон батраас чавайсан лөө нэг талтаа 170 мянгаар нисэх юмдралтай өнө. За жирийн үн бол 268 мянга төрг байгаа. Энэ бол бас харьцангүй өрсөлтгүй зүйл гэж би харж байгаа. За Улаанбаатраас мөрөн буюу хөвсглийн мөрөн хот руу нисээд ирэх хоёр талын үн хамгийн өндрөтэй үн 600 саяг за хамгийн амддах 500 саяг урчсан тэгэхээр энэ мань бол одоо зөвшөөрлийн үүд бол бас болон ажил журамшил хийдэж байгаа дотоод ажил журамшил хийдэж байгаа компаниуд их жоохон давуу тал өгөх болоо гэж би таарж байгаа. тийм яг хуу нэслэг маргаашнаас эхэлх. тийм нэслэг маргааш өглөө 11 цагаас анхны нэслэг хийж эхэлнэ. үүгэвч те энэ удаа бид зочлоороо мят компаниг гүйлгэдэг захирал мөнгө тамирыг студид урьж ирлээ анхаарал татсан баярлалаа. Тот а функц зарим үйл явдлын товч мэдээлэлээс танилцуулъя. За сүүлийн үед олонний анхаарлыг татдаг зарим хэргийн талаар өнөөдр цагдаагийн ерөнхий газраас мэдээлэл өглөө. Тодруулбал гандад гүтчлийн хийдэд шадын суда хүүхдүүдтэй холбоотой хэрэгт мөрдөн шалгах ажиллагаа үргэлжилж байна. За мөн гацууртын чим баттай холбоотой хэрэгт эргүүг хэрэг нээж яллагддагчаар татгах саналиг прокурорт хүргэдэг байгааг мэдээллээ. За үүнээс гадна олонний анхаарал татаж боловсрлын зэлийн сантантай холбоотой хэргийн афцийн талаар сэтгүүлчд тодрууллаа. Энэ хэрэгтэй холбоотой цагдаагийн ерөнхий газар 2000 нас 1997 онос хойш зээл тэтгэлэг олгох шийдвэр гаргахад оролцсон боловсрлын үе үеийн сайд нарыг шалгаж эхэлсэн. Мөнгө сургалтын төлбөрийн зээл авсан 3000 гаруй хүний хувийн хэрэгтээ танилцаж зарим зөрчилтэй хүмүүсээс гэрчийн мэдүүлэг авах ажлыг хийж байна. Эргөөэр хин шийтгэх ажиллагаа ер нь хууль зас үндэслэл журмын дагуу л явагдав. Үндэслэл журмын дагуу явагдав. Эргөөэр хин шийтгэх тухайн хуулинд эргөөэр хин шийтгэх ажиллагааг Ямар журмаар явуулахын маш нарийн тодорхой зохицуулсан байдаг. Дээр дурдсан мэдээлүүлөгдөгдөг хэрэгүүд дээр мөрдөн байцаах ал нууи дараг бас хяналтанд авчисан. Дээрээс нь прокурор хяналт тавьж ажиллаж байгаа. Туулгол орчмоор хүмүүсийн хамгийн их цугладаг усан дээрсдэх аюултай таван та цэгт камер байрлуулж амрагчдыг хянахаар болсон. Мөнг зайвт эргүүлээ гаргаж Багнуур дүүргийн Хэрлэн голын дивизийн одоо гармас Хадан хушуу Налах дүүргийн Тэрлжин голоос Майхан уул Баянзүрх дүүрэг Харвусан тоогоос Хан уул дүүргийн Хадан хиса хүртэл гаргаад байгаа. Иргэд голын эрг орчмоор салхинд гарахта анхаарал болгоомжтой байхыг нийслэлийн онцгой байдлын газраас анхааруулж байна. За бид нөдлөн жил одоо анхаарал бол нөлөөлөлийн нэг зохион байгуулж. За энэний үрдэнд одоо усны ослын анхуда 17.7 хувиар одоо буурсан амжилтаа тим үрдэн гарсан. За энэ жилийн хурээнд одоо эрсдлгүй аялал, эндэлгүй зүүн гэдэг энийг бол зохион байгуулж ажиллаж байна. За он горсноос хойш бүгэ 6 сараас хойш 2 том хүний хөхдөө юмнасаа алдсан харамстай үйл болсон. Ус л одоо гүнзгий юм уу, багтаа юуроос одоо аюулгүй гэсэн юм байхгүй. Ус л өөрөө Маши өдө ихсэлэгтэй уучрас. Одоо аль хэдийн усруу хүмүүдэд оруулахгүй байх тал дээр анхаас анхаач байлаач яг тийм одоо нийт хэрэгтэй бол анхааруулж өрөөлж байна. За дэлхийн 50 орчим улсад Францасны хүнсний боловд граахын одоо бараа бүтээгтүуний худалдаалттай carry for сүлжээ дэлгүүр Монгол улсад дөрөвтөх салбараа нээлээ. Хүнсний аяилгын байдлын стандартад нийцсэн төдийгүй чанартай бараа бүтээгтүунийг хүртэмжтэйгээр худалдаан явах боломжийг бүрдүүлсэн байна. Манай энэ хугацааны онцлого нь бидний 100,000 нэр төлөвийн бараа бүтээгтүүнээс санал болгож байна. За үүний 30,000 гар уу Францаас шууд импортлогчлон орж ирсэн карфорын өөрийн нэрийн бараа бүтээгтүүнүүд байдаг. Карфор нь альва өвөл ажиллагаа явуулж байгаа улс орныхоо хэрэглэгчийн өсөл сонирхол болоод хэрэгж датсан бүтээгтүүнүүддээг нь харгалцсан үзэж хамгийн сайн сандлаар бухан бүтээгтүүнүүдийг бас дэлгүүрүүдэд санал болгож чадж байна. Монгол усад анх 2 дугаар сард Францын Carrefour олон улсын сүлжээ дэлгүүр нээж байсан. Харин бид салбар дэлгүүр бүртээ Франц улсын стандартад нийцүүлэн хийгддэг шинхэн талах, нарийн бов болон дахиа, хүнсдий болон гэр ахуйн бүх төрлийн бүтээгтүүнийг боломжийн үнээр худалдан авахыг хэрэглэгчдтэй санал болгоход. Тэм учраас жил ирэх тусам худалдаа авалт хийх хэрэглэгчд нэмэгдэж байгаа учраас салбар дэлгүүрээ илүү ойр хүрөх зорилгоор энэ онд л гэхд 4 салбараа нээхээр зорилт тавьсаа. Ковид цар тахлын үед манай улс одоо сартаа 3000 орчим чингэлэг тээврээр бараа бүтээгдэхүүн орж ирж байсан. Харин цар тахлын дараа хаача тээврийн эргэл зэрэгж энэ хэрэгрээ гадны хяналтын бүсийн ачаалт бас нэмэгдсэн. Тиймээс нийслэлтэх техник импорт ба гадны хяналтын бүсийг өргөтгөд төрийн үйлчилгээг нийцсгээс авах боломжийг бүрдүүлсэн байна. Улаанбаатар хотод 13 гайлын хинлтийн бүсээр дамжуулан ачаа тээврийн үйлчлэгээ улдтга. Харин гайлын хинлтийн бүсийн бараа эргэлтэр өдөрт 150-аас 200 орчим бүрдүүлэлт хийдэг томоохон бүс бол ТАА-аа шилсдэг юм. Энэхүү хинлтийн бүсээр нэвтрэх ачаа тээврийн эргэлт болон иргэдэд хугацаа алдахгүй тусламж үйлчлэгийн үзүүлхэн чухал ач холбогдлолттой. Улаанбаатар хоттой бол тэргуүлэх байр суурь эгжилж байгаа. Сүлжээдүүд бол ачаал нэмсэнтэй холбогдуулаад Манай компани гайлийн улсын байцагч ин ажиллах нөхцөл үржилүүлэгч үржилүүдэд 5% орчин бүрдүүлэх зорилгоор нэг цэгийн үйлчлээний өрөвтөлд ашиглатд орсноос манай ача барааны хөнгөлөлт илүү хурдтай бараг 2-3 дахин илүү боловсруулалт нэмэгдэх боломжтой. Гайлийн улсын байцагч ул 5% орчинд ажил үргийн гүйцэтгэл нөхцөл бүрдэж байна л гэж үздэг. Нэг цэгээр галлимт үйлхийг шалгаад бичиг баримтыг шалгалт дуусны дараа доо ачхын гэж үтэн байх одоо энэ талбай дээр өрөө тачаага энэ хялтэм байдсаар шалгуулж тачаага авдаг ийм тогтцолоор орж байгаа энэ нь юг харуулж байна вөхөр ер ихэд бас галин байгуулахын үүд тулсан харилцааг бас багсгах а ачхуун нэгж болгон эгэдэд бас олон тах наашаа явах эгэдэлийг бууруулах за хүн суртлыг багсгах гэдэг за өөрсөнд нь ачхуун нэгж гэсэн өөрсөнд нь бас саг хуцааг юм химлэх тэгээд ингээд маш олон давуу тал бий болж байгаа ма Датадын болон гадаад худалдааны эргэлтийн олон улсын стандартад нийцүүлэх хийж байгаа энэ ху компани 10 орой жилийн өмнө байгуулагдсан. Харин ковид цар тахлын дараа улс орон дэ очих твэрийн тулгумцаа асуудал сэргэж эхэлж байгаа энэ цаг үед галийн хүнэлтийн бүсийн ажиллах орчныг энх хэрээр сайжруулах нь чухал гэдгийгч мэрэгжилтнүүд онцолж байлаа. Моналсад ихтэй сурвалт төгссөн бүх оюутнууд эзэмшсэн мэдлэгээрээ ажлын байранд гарч чаддгүй гэсэн судалгаа ятдаг. Харин мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийн төгсөгчд сургуулаа төгсмөгчөө найдвартай ажлын байранд зуучлагддаг. Мэрэгжил бүхэн сайхан хүндэсэтийн хүрээнд бид өнөөдөр гагнуурчин залуучуудыг амталж байна. Дизайнер болох мөрөөдлөө орхиж гагнуурчин болсон отхон цэцэг хоёр тустаа төмөрийг нэг бүхэл болгоно гэдэг амаргүй. Харин түүний хувьд өөрийн биендээ ахадсан гэмээр энэ ажлыг хийдэг. Монголдодоогоор 5 төрлийн гагнуурыг суралцагчдад заадаг. Отгон цэцгийн хувьд бүгдэйг нь зөхих түвшинд эзэмшчихэ. Түүний хамгийн сайн хийдэг гагнур нь цахилгаан гагнур гээлээ. Аа, аргон гагнур хаос автомат. Тэгээд ерөөдөө нунтаг цул утас цахилгаан гагнур хийх гагнураар суралцж байгаа. Инженери шууд ажиллал үйлдвэрийн талхтаа гараадс тэгээл ерөөдөө шууд ажлын байрндар гарах аявыг боломж өндөртэй. Тэгээд заавал гагнурч болох хэрэгтэй ч гэсэн Айгоо олон мэрэгжил байгаа шүү. Герман Монголын хамтарсан мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв Гагнуурын мэрэгжлэр төрөлдсөн. Жилд 40-50 хүүхэд илсдэг. Хэсэгчд сургала төсөөдл шууд ажлын байранд гардаг. Энэ мэрэгжил өрлөлт ихтэй учраа цалин өндөр. Гагнуурч гээх эмжсэн мэрэгжлэр бахарахдаг. Хийхэн сонголтдоо үргэлж талрахдаг. Энэ залуу бол Оюу Эрдэнэ 5 жил Гагнуурч хийж байгаа терээр оюутногоо гүний ухрах бүтээн байгуулалтад оролцож байна төуний ховд дөрوн төрлийн гагн үрийг төс эзэмшжээ. Тэгээ 9 дэх ингээд төс төжиллээ. Коллеж дөрөвөөс үлдээшгээр 10 11 дахь ингээд төсөөд их сургуульд орох уу гэд 2 сонголт байсан надад. Тэгэхэд би коллежт орохыг шийдсэн. Нэг ингээд чадвартай ажилтан болснороо өөрөнгөсөн төрхөд ирээдүүн батлагаа би хийж чадсан болов уу гэж боддог. Зорилтодоо хүрч чадсандаа одоо маш их баярд өо. Одоо тэрнийхээ үүр шим хүртеэд одоо MSC Property компанид гүнөөр хаан төсөлт Монгол Устад бас маш том төсөл шттээ. Тэр төсөл одоогоор өөрийн хууным нмрээр оролдож ажиллаж байгаа та маш их баярлалаа. Сэлбрий амны гаргасан судалгаагаар ихтэйд сургалт төгсөж байгаа 30 хүүхдийн дунд нэг ажлын байр байхад эсвэргэрээ мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв төгссөн хүүхдүүдийн нэг ажлын байр энэ 6 хүүхдийн ажлын байр оногдож байна. Энийн мэрэгжлийн болон техникийн сургалт төгсөж байгаа хүүхдүүдэд шууд ажлын байртаа болж байгааг илтгэж байна. Манайхны төвчгүүд ажлын байр бол одоо 100% ажлын байрны одоо өрлөг ирж байна. Тэгэхээр нэг хүүхдөт одоо 2-оос 4 үрдэг хөгжих шигтэй. Ажлын боловсрол, баялаг бүтээх талаар бол ер нь энэ талд энэ сурчлагаан дүрнээс хэмэр юм шиг байна. Тэгэхээр хүүхдүүд энэ сайн тусаж өгөн юм шиг өөрт нь бол. Одоо ер нь сургууль дээр нь дадлагч х багшаар ажиллаж байгаа. Тий, цаашид юу вэ тэгээд өсөндөө дэвжиж ер нь инженер болох бодол тагаа. Хүн ер нь өөрийнхөө яг ингэ сонирхсон, өөрийнхөө яг хийж чадна гэсэн зүйлтэй Яг илүү их сэтэл гараа тэрнээд хичээгээд явах юм бол альч мэрэгчлэр амжилт олох боломжтой гэж би боддог. Өөрөө ха яг сонирхолтой хийж чадны гэсэн зүйлээ одоо гэр бүлээс нөө шахалтууд ирдэг швэ чи ийм сургуулд ийм мэрэгчлээ болох хэв. Хүн нөө хүсэг зүйлдэг хүч хөө гэдэг шиг тийм зүйлтэй бит эн автараа одоо яг өөрөө хийж чадна өөрөө хүсэн мэрэгчлийг сонгоод тэрнээд амжилт олохыг хичээгээрэл гэжлээ. Манай усад 10 гаруй мега төсөл хэрэгжэнэ. Зарим нь эхлээд тавьсан тэнд оюу эрдэн отхон цэцэг нар шиг нарийн мэрэгчлэг эзэмшсэн залуус хэрэгтэй. Ийм мэрэгчлийг заавал ихтэйд сургалтылсэж суралцж авахгүйгээр мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд олгож байна. Мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд сурдаг оюутнууд жилд 2 цаг төөрийн тэтгэмж төрөөс нэг удаа авдаг. Харин сургуулийн төлбөр нь дунджаар 1.5 цаг төгрөг. Мэрэгжил бүхэн сайхан зах зээл ирээдүйд хөрөнгө оруулах мэрэгжлийг сонгоход хамгийн чухал байна. Асно фронталын бүс нутгийн эмэгтэй инженер эрдэмтдийн 13 дугаархийн чуулга боллоо. За тус чуулга ерхийлэгч Ивэлдор доктортой хөвгöld эмэгтэйчүүдийн оролцоо сэдвийн хүрээн зөвхөн багшлагдаж байгаа юм а. За доктортой хөвгöld хувь нэмэр оруулахд эрдэмтэн эмэгтэйчүүд судлаачид чухал үр гүйтгэж байгаа гэдэг мэдрэгжлтнүүд онцлон хэлж байна. Тосчлуулгын тогтвтой та хөвжилд эмхтээ эрдэмтэн инженериудийн ховь нэмрийг оруулах туршилтлах солилц зас тухайн салбар тулгомцсан асуудлыг хилэлцэх зэрэг олон талын ачаалбалтад эрдэмтэн схиэтчүүдийн донд эмхтээчүүдийн эзлэх хувь, жилэрх тусам өсөж байгааг хурлын уяар анзалсан юма. Тэр нь бол улс хүмүүс улс орнуудын хөвжилт, дэлхийн хөвжилт ингээд хараад үзэд хедичнээ эмхтээ хүмүүсэд оролцсон хедичнээ гэр нь бол хурдан хөгждөг, зөв хөгждөг, нугац их гарддаг, энэ бол батлагдсан байж өгдөг. Яагаад тэгэхээр эмгэгтэй, эрэгтэй хүмүүсд бол жигэд нийгэмд оролцож тедэрс баялаг бүрдэж, өнөөдөр бол нийгэм мал зүв зүвтэй ингээд олоо хөгждөг юм аа. Байгалийн шинжилэл болоод инженерийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн 30%-аас доошховь нь эмгэгтэйчүүд байдаг байна. Иймд залуу эмгэгтэйчүүдийг тус салбарыг сонирхоох, доктортой байлгах үднээс сурталчлан таниулах асуудал чухлаа гэж салбарынхан үзэж байгаа юм аа. Өр ашиггүй эрчим хүчний огни зарцууллуулалтуудтай тэмцэх ү яаж хамтран ажиллах в ногом хөгжлийг биднэр богино хугацаанда хэрхэн яаж авчрахуу гэдэг талаар санал солилцох зорилготой энд ирсэн байна. Тус үйлсэлтийг зохион байгуулснаар монгол улсын соёл, түүх уламжлалыг олон улсад сурталчлах, мөн гадаа дотоодын инженерүүд эрдэмтдийн харилцаа холбоо, хамтын ажиллагааг хөгжүүлэх, эмхтэй эрдэмтэн инженерүүдийн шилдэг бүтээлийг түгэн дэлгэрүүлэх гэдгийг зохион байгуулагчт нь онцлж байлаа. Дархуул аймаг доктортой ногоон санхүүжилт, Дархан хөрнгөөрлөлтийн форум хэлэлээ 3 өдрийн турш үргэлжлэх эн формыг Дархуул аймгийн Засаг даргын тамгын газар мөн хөдөө аж ахуйн експертүүдийн Дархан дахь салбар сургууль зүүн нутгийн өвөрмөц хөгжлийн консорциум хамтран хэрэгжүүлж байгаа. Найрамдл төсөл зохион байгуулагдаж байгаа юм бэ. За бодлогын яамны шинжээчд болоод мэрэгжилтнүүд орн нутгийн бодлого тодорхойлогчд Славиан, Бэлэг, Хойд Македон, Угмийн, Грек, Чех, Япон, Солонгос зэрэг орнуудын экспертүүд мөн хөрөнгө оруулагчид, бизнес эрхлэгчид, ихтэй сургууль, эрдэм шинжил чаад эртөнтэд мөн одоо интерпренер зэрэггадад тоотын нийт 200 гаруй төлөөлөгчд бас урилгаар оролцож байгаа юм байна. За Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа шинж сэргилтийн бодлогын нэг зорилт бол хөдөөгийн сэргилтийн бодлого байгаа. За аймгийн төвүүдийг бие даасан хот болгон хөгжүүлэх, мөн одоо орнотг төсвийн одоо орлогоо бие даан өргөдүүлэх, санхүү эдийн засгийн боломжийг бас бүрдүүлэх зорилтыг тавьж байгаа юм аа. Дараагийн хэсэгт нэлцээ. Аялал жуулчлалын уйлдрал өргөжилдж байгаа. Инүйд айтлаа одоо урдчсан нарийн төлөвлөхөд онлайн захиалга хэрэг болตก. За энэ хүрээнд Хятадын хот хоорондын нислэгийг Монгол аппликейшнар буюу TapTrip-ээр захиалгах бүрэн боломжтой болжээ. Монгол улсын ерөнхий зайд бүгд нарынх хятад ард улсад аяллах үеэр ирээний бомтыг 24 цагийн ажиллагаатай болгосон. Үүнтэй холбогдуулан TapTrip компани Хятадын хот хооронд нисэх нислэгийн тийциг өөрсдийн хилээр цаг хугацаа алдалгүй захиалгах боломжийг олгож байна манай тапатри байлины нэгэн зэн үйлчилгээ хятадын дотоод хот хоорондын нислэгийг үйлдэж байгаа 600 авиа компани нислэгийг онлайнаар монголын ард түмэндээ захиалгын боломжийг бүрдүүллээ за өмнө нь яадаг байсан гэхээр манай монгол хүн иргэд галтер гավтабуусаар зам ууд төр очиод тэгээд гадны сайтар хятадын дотоод нислэгийг захиалаад тэгээд босод уулс нуруу дамжин хямдхан нисдэг ийм боломжтой байсан Та ботрипиг зөвхөн монголчууд ашигладаггүй дэлхийн 6 орны хэлээр үйлчлэх авах боломжтой учраас олон улсын жуулчид манай улсад аялахдаа онгоц галт тэрэг зочид буудал гээх мэт бүхий л үйлчилгээг онлайнаар захиалан ирэх боломжтой байдаг юм а. Монголын хөрөнгө оруулалтын зэрэгллийн эйженси компаниудад санхүүгийн чадвахын зэрэглэл тогтоох туслах зөвшөөрлийг олгсноор дотоод энэ санхүүгийн зэрэглэл тогтоох анхны байгуулга тал болсон. За инкснэрэ Ашид капитал банкус санхүүгийн байгууллага Б Б Б нэмэх буюу дунд зэрэгллийн эрэстэлтэй хөрөнгө оруулалтын дунд зэрэглэлтэйгээр үнэлгэдэж хөрөнгийн зах зээлд анхны ридингтэй бонд гаргаж цан цохлоо. Технологи цорилсан санхүүгийн үйлчилгээг харилцагчдын цаг хугацаа мөнгө зэргийг хэмнэх зорилгоор симпл ап томохон платформ болох зорилготой. Тиймээс симпл редингтэй бонд 18% хүүтэй 12 сарын хугацаатай татан төвлөрөл хөрөнгийг 100% зээлийн багцаанд нэгтгдүүлэхэд зориулах юм байна. Манай MSS маань өөрөө одоо дэлхийн стандартыг Монголд гэсэн юм үрээтээ. Редингтэй бонд бол олон улсын зах зээл дээр нэт бондын зах зээлийн хамгийн том хувийг эзэлдэг ийм бүтээгдэхүүн байгаа. Бид тэгээд дэлхийн стандартыг бас Монголд авчирч जैन. Тэгээд манай хөрөнгө оруулагч наар маач гэсэн энэ бондыг илүү хөрөнгө оруулаасаа тэгээд энэ бондын үр өгөөжийг аваасаа гэж бид бас уриалх baina. Хөрөнгө оруулагчид өөрсдийн эрсдэлээ тооцохдоо эрсдэл багатай рийтинг тогтогдсон ажихан байгныгж байгуулгад хөрөнгө оруулах сонирхолтой байдаг. За тиймээс энэ төрлийн бонд гарах нь олон талын давуу талыг бий болгодог гэдгийг альтныхан онцолж байсан юм а ашид капитал бовь симпли хов одоо рейтинг тогцоолгоод онцаас гаргаж байгаач одоо хаחסчил жил тутам ингээ рейтингээ шинчилэгдээд яв. Тэгэхээр цаашдаа компаниуд рейтингээ илүүсэ ахиулж чадж байгаа компанууд зах зээл дээрээс илүү хямд илүү их өсөөрөйг татах боломж нөрө бүртгээр байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө бизнесийн салбарт өөрөө хамгийн чухалг одоо тэр тогтолцоог бол бүрдүүлнэ гэж харчих. Дотын зэрэгэлт тох би санхүүгийн байгууллага би болснороо за манай бондын зах зээл өгч за мөн А биржийн бас зах зэлдэр бас спадчгүй нэг жуд маань санхүүгийн чадлах рейтингийн тогтоогод бацаагаар бонд гаргаад явах оломж нь өөр илүү нэмэж джэжэ гэж харж байгаа. Симпл рейтингтэй бонд нэг бүрэн 100 сая төгрөгийн нэрссэн үн бүхий 200 ширхэг өрийн хэрэгслийг нээлттэй санал болгож байгаа. 20 тэрбум төгрөгийг татан төвлөрүүлж хүүгийн төлөлтөнд уйрал тутам төлөгдөх энэ хүү бонд 5 хоног арилжааны захялгаа авах нь. Атал учтаа бүгд олон улсын үйл аmdрал дөрнөж байгаа гол хууль ёсны мэдээлэлс гадаад төрийн орчилд оччар тахтар болорт дэлгэцлэнэ. Европ Элбооны хаврын дээд хэмжээний уулзалтаар гадаад бодлогын сэдэв зөнхлэн хилэлцэх төлөвтэй. Утнарамт хиттард тоо солонсын харилцааны тухай хуйлт ойж. Арамын төргий хотоо эдгэр мэтэний дэлгэрэнгөк танилцуул્યા. Европы холбооны гишүүн 27 улсын удирдагчид өнөөдөр Брөсел дэх хдэмжээний уулзалтаараа Украины байдал, Орос дахь сүлэн үе нөхцөл байдал зэрэг гадаад бодлогын өргөн хүрээний асуудлууд хэлцэхэр төлөвлөсөн байна. Ялангуяа Бээжингийн талар баримтлах холбооныхоо нэгдвэл байр суурийг баттгах нэг боломж нь энэ хүү дэд хэмжээний уулзалт юм а гэдгийг Европын зөвлөнд дараах шаардлага мишээл тэмдэглэсэн байна. Европы холбооны гишүүн орнуудын төр засгийн тэргүүн нарын хэн удагийн уулзалтаар Украинд мөнгө санхүү зэргийн тушалта тусламж үзүүлэх замаар дэмжлэгээ шаардлагатай хэмжээнд боломж батлах болно гэж Шарль Мишель мэн холбооныхон гишүүн орнуудын удирдгч тат түргүсэн урьдлог цагтalta бичжээ. Украиний асуудлаас гадна Орос сая болж өнгөрсөн үйл явдлыг тойрсон сэдвиг мөн хөндөж ярихар төлөвсөн мэн Энхурэн дэ Украин ёрхилэгч Владимир Зеленский видео холбоосоор Европ Элбаны удирдлагчдад хандхол Натогийн ерхэн нарийнч даргайн Столтмэрг зүүн жигүрхийн хамгаалтыг бэхжүүлэх Украин батлан амлах чадварыг дэмжих зэрэг асуудлаар Европ Элбаны удирдгчттэй санал солилцх юмаэн Харин Оросын царцагтсан хөрөнгүүдийг Украинт туслах болон сэргийн босголтт н ашиглах асуудлыг Европ Элбо ургэлүүлж хэлсэн нь гэж ихсрүүлж мөн хэлэв. Гэвч сайтер бодож боловсруулж шийдвэр гарахгүй бол ард нь шүүхтер гомдол заргуулж улмаар энэ ажлын үндсэн зорилго нь хангахдахгүй байх үр дагавартай гэдгээрээ маш төвөгтэй амаргүй асуудал нэма гэдэг Европын төвчмөл мөн тэмдэглэжээ. Үүний зэрэгцээ хоол бос цагаачтын асуудлаас ахуулаад татаас хөрөнгө гэгчлэн дотоод түрээний маш олон асуудлаараа тэр бүрээд нэгдмэл зөвшөлтөд хүрч чадахгүй байгаа Европын аль бооны орнууд гадаад бодлогын тал дээрч мөн асуудлын хүндэ гэдгийг шинжиж дурдж байна. Тухайлбал Хятадын талар баримтлах бодлого дээр нэг хэсэг нь эдийн засгийн айлгой байдлын асуудлыг хинэн тэргунд авч үзэх ёстой гэж мэдгддэг бол нөгөө хэсэг нь харин Оросын Уралд явуулж байгаа дайны талаарх Бээжингийн байр суурийг гол асуудал гэсэн үгэл хандлага илэрхийлдэг. Хятад судлын Мэрикс Хүрэлэнгийн шинжээч Гүшэг Учштик энэ тухай ярьжээ. Цар тахалтай тэмцэх харгал хэлбрээс гадна технологи, эдийн засгийн тал дээр Хятад улс улам хүчрхэгжж байгааг Европын холбооны зарим улс аюул гэж үздэг. 50-ны хоолодох Бээжингийн төрмгийн хавэрлал Орсын Украинт хийж байгаа дайныг буруутахаас төтгэлцдэг зэрэг олон хүчин нөхслөөс шалтгаалж суулийн зүйлүүдэд Европ Элбоо хиттийн талаарх байр сууриа нэлээд чангатсан байна. Гэвч те Европын комиссандар горсуулаа Фондерлайн өнгөрсөн 3 сард Бээжинд ажилах үедээ Европ Элбоо хитттэй харилцаагаа таслах бус харин эрслэлэг сааруулхад гол анхаарл австэ гэж мэдгдсэнийг ажиглагчд мөн сануулж байна. Энэ төлөссөн хавта олон улсын харилцааны тухай хуйлт та болж байна. Олон улсын харилцааны үзэл санаа үндсэн зарчмуудыг тодорхойлсон 6 бүлэг бүхий энэ хууль өрөндөө нырхлын эсрэг, хуйлцсан хэрэглүүрүүдийг олшроох чиглэлд гол алхам болж байгааг төр ин төв хвдлүүд нь онцлсан байна. За хэдтийн хуйлт тогтоох дээд байгууллаг бүх хэдтийн ардын төлөөлөгчдөө их хурлын байнгын хороо өчтөрийн хуйлыг батлсан байна. Гадаад улс орнуудын зүгээс шинээр Холын Анзын 20 хязгаарлалт тогтоох болсон өнөөгийн нөхцөлд Хеттэд одоо мөрдөгдөж байгаа хууль эргэн зүан хавтад хангалтгүй болсон гэдэг тодорхойлогийг хууль тогтоогчтын зүгээс хийжээ. Тухайлбал олон уусын харьцааны тухай иим суурь цогц хууль батлсан нь дангаар хориг нэвтрүүлж хил хязгаарыг үл хайхарсан шүүхэн тогтолцоо хэрэгжүүлэх зэргээр хеттийн дотоод асуудал руу байн гошууд үрж байгаа өрнөдгийн давмгайллыг сөрөх олон уусын харьцааны шин тотом асуудлууд энэ талын хуулийн цоорхоонуудыг арилахад гол чиглэлсэн гэдгийг China Daily-д мэдээлжээ. Энэтхэд нэсэ энэ шинэ хууль хэдтын эрх баримтгийн өдөөс 2 жилийн өмнө батлж байсан гадаадын 20 арга хэмжээс сурх үйл ажиллагааны тухай нэртэ хуулинд дэмжлэг болох учиртай. Энэ бямгарах туяа 7 сарын 1-ээс мөрдөгдөж эхлэх шинэ хууль хэдд улсын эртнэс баримтлж ирсэн дипломат байр суур олон улсын харилцаа бодлогын зохицуултыг үндэсний хэмжээний хуулийн төвшн дахуулсан онцлогтой. Цаашдаа гадаад харилцаатай холбоотой олон тооны хуулийн үндэс суурь болох энэхүү хууль батлагдсанаар Хятадсын өөрийнхөө болоод иргэдийнхээ эрх ашгийг хуулийн замаар хамгаалах чадвар байн хυσэн нэмэх болно гэдгийг салбарын мэдээлтнүүд нь мөн тэмдэглэжээ. Харин Японы хвлэлд энэ хуулийг эрх баригчтийн коммунист намын хялт зохицуултыг давшруулж хулмаар Хятадын дараг шижин пиний үзэл санааг дипломат харилцааныхаа гол чиг шуглан болгохоор тосгосон байна гэж мэдээлжээ. Тэрчлэн хилийн чандтах Хятадын иргэд болоод байгууллагын аюулгүй байдал, хууль ёсны эрх ашиг сонирхлыг хамгаалах хэд тэгийн гадаад эрх ашгийг альва аюул халдлагаас сэргилхэж чарлах цаг хугацаа авна гэж энэ хуйлд заажээ. Сая батлагцын хультай нэгэн зэрэг мөн тагнуулын үйл ажиллагааны тодорхойлтыг өргжүүлж нэмж шинчилсэн тагнуултаа тэмцэх тухай хууль мөн 7 сарын 1-ээс хэрэгжиж эхлэх юм байна. Тэгвэл Европ Элболбоо өчтөр нэгдсэн мөнгөнд тэмдэгт еврог тоон хулбард шилжүүлэх төлөвлөгөө нийтлүүлсэн мэн эн төлөвлөгөө төсөл Нооргийн шатанд байхасаа л эсэргүүцэлтэй тулгарч байгаа гэдэг хэвлээд мөн дуртаж байна. Шүүмжлэгчдийн зүгээс ийм алхам үнэхээр шаардлагатай юу гэдэг асуултыг байнга тавьдаг бол банкуд мөн санаа зовх асуудлыг бийг хэлж байна. За нууцлалын тал дээр мөн үн өсөх гэгчлэн эртэл үсхээс олон нийтийн хувьд болгоомжтой байх Европын төв банкны захирал Кристин Лагардийн 2020 онд анх дэвшүүлжсэн санааг дэмжигчд харин шин систем бэлэн мөнгнөөхт зэрэг ажиллана. Цаашлаад Европын төв банк энэ салбарт хэдийнэ идэвхтэй ажиллаж байгаа Европын бусад банктай хөл нийлүүлэх боломж өртөмэй мэгэдэг тэмдэглэж байна. Одоо үлчилж байгаа төлбөр тооцооны дэд бүтцийг тон еврогоор шууд орлуулах нөхцөлд тийм ч сайн зүйл болохгүй гэдэг юм. Европын парламент дахь Германы депутат Маркус Фербер Франс прессдерч Тэгвэл Евроо нэвтрүүлэх үед Европын холбооны гишүүн бүх 27 улс дэмжсэн байх ёстой. Харин өдөгөр энэ холбооны 20 улс зөвхөн энхүү нэгдсэн мөнгөнд төмтгтгий хэрэгэлдэг. Шведиэс бусад 6 улсын хүд 2022 онд энхүү мөнгөнд төмтгтгий нэвтрүүлснээр хойш Европын холбоонд элсэн улсууд оом. Үний зэрэгцээ ажил хэрэг сая зарлагдсан төлөвлөгөөний дагуу явуудах нөхцөлд 2027 оноос тоон еврог нэвтрүүлэх боломжтой болох юм. Тэрчлэн тоон евро гарснаар га Visa, Mastercard зэрэг төлбөр тооцооны гадны компаниудас хамаарх байдл Европтив буурна гэдгийг хүнэлгээний мэдээ загналэг энэ оны эхэнд мэдэгдэжсэн байна. Энэ нь цаашлаад Европ хэлбооны улс төрчдийн урт хугацааны зорилт мөн билнэ гэсэн үг юм. Энэ дөрвт ход тоон валютын хөгжилд төс анхагтч хээр байгаал Америк нэгдүйсний долларын тоон хөлбрийг гаргахаар зэхэж байгаа юм. Ецдийн төв банкны тухайд юаний тон хөвлбрийг дотоодын санхүүгийн системд өргөнөөр нэвтрүүлэх алхмадыг тууштай хэрэгжүүлж байна. Гэхдээ өтоогийн байдлаар хэдтийн хүн амын 5-ийн 1 хөрхгүй хувь нь энэ төрлийн валютыг хэрэглэдэг байна. Өнөөс гадна Японы сангийн яам өнгөрсөн 4 сард тон ийег гаргах боломжийг судлах ажлын хэсэг байгуулсан талаар мэдээлжсэн. Гэхдээ одоогоор тон валют гаргах тодорхой төлөвлөгөөгүй гэдгээ Японы төв банкны худирдлогод мэдүүлжээ. Исламын шашинтнуудын жилдвэрийн хамгийн том үйл явдал болох хадж мөргөл энэ жил цар тахлаас хойш ахуйта маш өргөн дэлгэр болж байгаа юм. Гэвтийхэн Сауди Арабийн статистикийн ерхий гадрын мэдээснэр энэ удаагийн мөргөлд тооцолж ирснос хавьгүй цөөн буюу 1.8 сая гаруй хэсэсгтэн хорцож байна. Гэвтийхэн энэ тоо ковид 19 цар тахал дуусаад удаагүй гэдг үднээс мөргөлчдийн тоо 1 сая тацгаарсан өнгөрсөн жилийн үзүүлэлтээс хамаагүй өндөр. 926 мянгаар давсан үзүүлэлт болжээ. Гэвч 2019 онд энэ мөргөлд 2500 гаруй мөргөлдчд оролцож байсан. Сауди Арабын Меккад болдог энэ мөргөлд ихэвчлэн гадаад орнуудаас зүсэгтнүүд зорж очдог. Хэдийн тооны исламын шашинтнууд аж төрдгөөс нь хамааруулаад Сауди Арабаас уусулганд жил бүр тусгай квад оноодаг. 270 сая гаруй исламын шашинтан аж төрдөг Индонезис жил бүр хамгийн олон мөргөлчд элгэхэрх авдаг. Энэ жилийн тухайд Индонезид 221 мянган ирэх олгогджээ. Үнэ зэрэгсээ дэлхийд дайрах үний өсөлттэй холбоотойгоор исламын шашинт олон хүний хөвд Мекка явж хаж мөргөлд орцох нэлээд амаргуу даваа осныг хэвлдэд мөн тэмдэглэж байна. Египетэд гэхэд засгийн гавраас нь тэтгэлэг олгсон хэрн хаж мөргөлд оролцох зардал хоёр дахин өссөн ба Индонезид гур дахин нэмэгджээ. Хажмөргөл үржиглэх хугацааны туршид ихэнтэй аагам халуун цаг агаартай байгаа нь мөрөглчдийн бие сэтгэл зүйд ихэнх хүнд сорилт болж байна. Зарим үед 45 градус авч халж байгаагаас наранд цохиулсан, мөн халууны хямрал болсон 6700 гаруй тохиолдол бүртгэгцэн, мөн 4000 гаруй хүн эмгэлэгт хөргөгцсөнийг Сауди Арабийн Эрүүл мэндийн яам мэдээлжээ. Энэ сарын 26-наас эхэлсэн хажмөргөл маргааш хүндрэл хэмбэн. Олон улсын үйлдлийн мэдээлэлөс үргэлээ. Спорт ойлэмтрлийн мэдээллээс сонир баяр танилцуулнаа. Үзгчдээ оройн минь төргий. Өнөөдрийн мэдээний хүнд за Тувацийн ойлгуулийн холбооноос зохион байгуулсан үндэстнүүдийн лигийн тэмцээнд манай улсын эрэгтэйчүүдийн шгшөг амжилтаа оролцоод их оронд ирсэн мэдээллийг онцолж байна. За Тувацийн ойлгуулийн холбооноос анх удаага үндэстнүүдийн лигийн тэмцээнийг зохион байгууллаа. Энэ тэмцээн Кыргызстан улсад энэ үн сарын 18-аас 25-ны өдрүүдэд зохион байгуулагдсан юм. Монгол улсын эрэгтэйчүүдийн шгшөвагийн хүвд өмнө Азийн болон бусын чанартай тэмцээнээ Медал өгтөж байсан тохиолдол байхгүй. Энэ нь бол данхны медаль болж байна. Кыргызстаны өвлөлтийн албаны хүвд өнгөрсөн жилийн челленж кап тэмцээнийг зохион байгуулж ийм. За тэр ч утгаараа манай баг өнгөрсөн жил одоо энэ тэмцээнд оролцсон учраас тухайн орны цаг агарын байдал, за Ордон цагийн зөрүүгээд одоо их их байдалтай дасан. Тэмээс энэ удаад за бусад орнуудаас илүү Кыргызстаны одоо энэ ордон тэмцээний уралдаанд зохион байгуулалтанд дасан учраас манай баг юм бас гол тавуу талуудынх нь нэг байла. За ингээд тэмцээнд амжилттай оролцоод ирсэн баг тамирчдыг бидээ бас тосс юм. Ингээд баг хааллахч болон хаалгацгалжуулагч яраг тав ихэнх төргий. Өмнө нь болохоор Ази клубуудын аяат яваад яваад ирсэн тэгэхээр их л ерөөхөт байгаагүйсэн тэгээд аль болох байгаа боломж нь үсээ одоо шахавд шиг бүх зэндэл тоолоо. Яг нэг үнд үнд институтд тэмцээнд илүү нөгөө нэг Станы орнууд оролцсон болохоор өндөр хүμοσдөд тоолсон болохоор бас бидэрч нэг авхан болохоор а өндөр хүмүүсийн зэрэг яаж тоглох вэ гэд тэр тактикээр тоолсон доо. За энэ жилийн хувьд манай эхтийн шөшө 3-р 18-аас эхлээд суултан ахна гэж хэлсэн. Хамгийн хүчтэй өрсөлдөч маань Эзэн орны баг. Тэгээд за 90 онсын баг байлаа. За ер нь бол бүгд л хүчтэй өрсөлдөч нар байсан. Тэгээд манай тамирчид өөрсдийнхөө бүх дотоод нүд бололцоо амуй гээд хэр маягт одоо гаргасны үнэн дээр ингээд хоцроод авч явсаар байгаа. Хүрэлцээтэй нөхөднийхээ ажилсан. Маш их баяр таага золон шударга маш их барах гэж байгаа. За тэмцээний өдрийн хувьд бол энэ сарын 18-нд ихэлсэн манаваг 18, 19, 20-ыг тоглоод за 21-ний тэмцээнь бүх багу тоглолтгүй үндсэн. За тэгээд Монголын баг 22, 23, 24 дарааллаар тоглож сүүлийн өдр тоглолтгүй үндсэн. Энэ нь бол манаваг одоо бас тогто харьцуулахад дараалал 6 тоглолтын хийсэн. Харин бас догийн үе тэмцээний дундуур нэг өдр үндсэн нь бас жоохон ч гэсэн сэргэлт авах боломжийг олгож байсан. За тамирчин онцлогийг үйл манай улсын тамирчин өнгөрсөн жилийн дээдллийн тэмцээний үнцөнтэй тоглогч гантуулгын цэн дэвш энэ удаагийн тэм баг эсрэг 12 оноо авч 3 л жин тоглолтод сайн тоглолт үзүүлсэн юм. Төвний хөвдө бэлэгдлийн багийг тодруулахад тоотлогчийн байрал дээр за манай усаас шилдэг тоглочор шалгарсан юм аа. За өмнө нь бас Монголын тамирчдаас АЦ-ийн тэмцээнд олонсын тэмцээнд шилдэгээр шалгарч байсан тохиоллохгүй төвний хөвд мөн анхдагч нэг амжилттай эзэн боллоо. Миний хувьд шөшөгт одоо тоглоход 3 дахь тэмцээнд я оролцсон. Тэгээ юуны үнгээд Монгол улсын нэрэнд оор болон ус юм тэмцээнд тухтай хэдэн шоортой. Одоо манай баг дараагийн тэмцээнд төс өнгө өөрчлөх тийм боломж маш их байгаа гэж бид юм санагдаж байна. За энэ удаагийн тэмцээнд 6 усын 7 баг оролцлоо. Манай усын багийг техний 3 тоглолтондо дарааллан 3-1 харьцаатай одсон. Ингээд те Непал, Туркменстан, за Кыргызсын 2-р багуудыг дараалаад син. За 4-р тоглолтод до тэмцээнийн талда оролцож байсан хамгийн өндөр шансаатай баг Ираны багт 3-т 1-ийн харьцаатай хожигдсон юм. Дараагийн тоглолтод Узбекистаны багийг 3-2-ийн харьцаатай тав ялцсан, хүн тоглолтод төдснөөр хүрл медалийн боолт хангасан юм. Спеки багтай тоглоод эхний 2 үе яваад, аа 3-р 4-р тоглолт дөрөвдгүй яал таалбад тэгээд тавтоо тавдсгаараа аваад тэгээд ер нь маш хүнд тоолт ер нь төс тоолтоос нэг юмд хор шаар гэж байдаг та тийм тэгээд яг өмнөх жил хожигдсоохоор за ингээл нэг дайры одоо ингээл дайр игээл тэгээд яг тавдугаар партан дээр л тэгээд өөрөлдөхөө яг багтаа хийж чадах зүйлийг өчөөнж жолт хээсэн гэж бодчихно а За манай улсын часаа шгшогийн тамирчдын төвш ахиж байгаа гэдэг нь харагцсаар байна. За шин залуугийн тамирчид гарч ирсэн учраас 22 оны тэмцээндээр одоо туршлага дутаж байсан. За тэгвэл өнгөрсөн жилүүдэд манай тамирчид гадны лигийн тэмцээнуудд тоглож, олон улсын тамирчдаа тоглоход ур чадвар нь хувьин одоо бас ур чадвар skill маш дээшэлсэн байна. Дээрээс нь багийн ойлголцол нэмэгдсэн байна. Туршлага сааджирсан байна гэдгийг энэ удаагийн тэмцээнэс бид бүхэн харлаа. За Монгол улсын шгшогийн хувьд энэ сард мөн Азийн Challenge Cup тэмцээн дээр а бүгд нарамдах хэд дараад усын 50-анд очиж оролцох хуваартаа байгаа юм а. За үзэгч та бүхэндээ дараагийн мэдээллийг хүргэе. Paris 2024 Олимпийн наадмын эхэн оноо олгох бадминтоны холлын үсний нэлт төмцэн спортын туурданд үргэлжлэж байна. Тэмцээн өнөөдөр 3 дахь өдрийн тоглолтоо дараа үргэлжлэлээ. Монголын бадминтон сонирхогчдын холбоо өмнө нь 2018, 2019, 2022 онуудад Олимпийн оноо олгох тэмцээнийг Улаанбаатар хотод зохион байгуулж байсан. Өнгөрсөн жил 140 тамирчин оролцож байсан бол энэ жил 14 орны 220 хуэр тамирчин өрсөлдөж байна. Өнөөдөр эрэгтэй ганцаарчласан төрлийн шүгвийн 32-ын тоглолтууд боллоо. Энэ төрөлд дэлхийн чансаагаараа 72-т бичигдэж байгаа бүгднайрамд хөнгэтгөх улсын бадмин тоонч Мейроба Луван Майснам тэргуутэд тамирчид тоглож байна. Мөн цагтаа дэлхийн чансааг тэргуулж авсан Ю Юнси хөн дасгалжуулагчийн хувьд Монголия интернэшнл челленж тэмцээнд оролцож байгаа гэдгийг зохион байгуулагчид онцлж бууллаа. 2007 оногт бүгднаймт хятад ард улсд улс олон улсын тэмцээнээс мөнгөн медаль хүртсэн, хүрл металл хүртсэн Вьетнам, Малайз зэрэг орны тамирчид байна. Дэлхийд 44 төрлөд хэрнэлгэж байгаа Америкийн эмэгтэй хосыг тамирчид байна. За тэр эмэгтэй тамирчидийн мань бол бэлтгэж байгаа тасгалжуулагч нь Бүгднаймтх Солонгос улсын дэлхийн хошийн мөнгөн медаль, дэлхийн аврагын хүрл медальтай дэлхийн чансаа тэргуулж исэн Солонгосын Ю Юнсон гэдэг тамирчид мань бол тасгалжуулагччор ирээд ажиллаж байна одоогоор 2 жилийн өмнө Таиландын тамирчин Кунлавот Вититсаарн Улаанбаатар хотод болсон эн тэмцээнээс мөнгөн медаль авч дараа жилийн Дэлхийн аврагын тэмцээний шгшэд шалгарч үзсэн. Харин энэ жил Таиланд улс тэмцээнд 9 тамирчны бүрэлдэхүнтэйгээр ирээд байна. Өнөөдөр манай Холимп хос эрэгтэй хосыг төрөлд өрсөлдөж байгаа тамирчид хожил авлаа. Би 3 дахь удаагаа Монгол улсад ирж байна. Өмнө нь ихэнхдээ 8 дугаар сард ирж үйлсэн бол энэ удаа тус тэмцээний 100-ийг цагаар болж байна. Цаг агаар гуур амсгал гээд бүх зүйл таатаасанагтаж ба Тэмцэн эрэх 7 дугаар сарын 2-ны өдөр хүртэл үргэлжилнэ. Монголын хөлбөмбөгийн холбооноос зохион байгуулж байгаа 16 хурдлах насны хүүхдүүдийн лигийн тэмцээн үргэлжилж байна. За 4-р тойргийн сүүлийн тоглолтын өдөр Дэрэн болон Хоромхон багуудын хооронд боллоо. Монголын хөлбөмбөгийн холбооноос хүүхдүүдийн лигийн наснасны ангилалдаа зохион байгуулж байна. 16 хурдлах насны хүүхдүүдийн лигт нийт 8 баг өрсөлдөж байна. Өнөөдөр өглөө 4-р тойргийн сүүлийн тоглолтод Дэрэн баг өрсөлдөгч Хоромхон багийг 4-0-оор тойожлаа. Улмаар дэрэн тэмцээний 4-т хоцлоо авч байна. 4-р тойргийн дараах байдлаар 40,000 United болон Дэрэн багууд нэгч хожигдлүй ижилхэн 12 оноогоор Күвүүдийн лигийнг тэрүүлж байна. Харин BCH Lions Ариус багууд удаалж байгаа юм. Дэрэн клуб эхний 4-р тойрогт өрсөлдөгч багуудын хаалганд 27 гол оруулж хаалгандаа ярдөө нэг бөмбөг хаалцсан байна. Харин тэмцээний 5-р тойргийн товлолтууд маргаан шигэлнэ. Бас анхэрэгт DM клуб BCH Lions багтай тоглох боайртай байна. Харин үндсэн 3 тоглолт БМ багэрэгт болно. Спортын ертөнцийн тусын тэмцээн уралдааны үйл явдлын мэдээллүүдээс томлон өрглөө. Одоо та бүхэнд нийт зүтгээн цагаагаар мэдээ тэнэлцүүлж өгье. охин цагирт мэдээлэл хөтөлбөрийн пүрүү гаргийн дугаарыг хүргэлээ